Завхан аймгийн Тосон Цэнгэл сумынхан орчин үеийн стандартад нийцсэн мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвтэй боллоо. Эхний ээлжинд ойрын 3 аймгаас суралцагсад авахар төлөвлөлөд байна. Мэрэгжлийн боловсрал 100,000 хүн амтай тосон цэнгэлчүүдийн хувьд ийхүү дэрэгдэн ирж байгаа юм а. Улсын хурлын 2014 оны намрын чуулганы завсарлаганаар гишүүд хөдөө орон нутагт ажиллаж байна. Улсын хурлын гишүүн Санж Митөв энэ өдрүүдэд Завхан аймгийн зарим сумдад ажиллаж байна. Анх 2010 онд Завхан сургууль нэртэйгээр байгуулагдж, 2013 онд засгийн газрын тогтоолоор Тосон Цэнгэл мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв гэж бий даасан сургууль болсон. Энд нийтдээ 400 орчим оюутан төгссөн бөгөөд одоогоор 12 мэрэгжлээр 300 гаруй оюутан залуус суралцж байна. Дам байшинд суралцагчдын таатай орчин хангаж чадалгүй байсан үе бодвол шинэ байртай болж хичээлийн хэрэглэгтүүнээ бүрэн шинжилж чадсан байна. Орчин үеийн стандартад нийцсэн орчин технологи гэдэг бол мэрэгжлийн чиг баримжаа бүрэн эзэмсэн ажилтан гарах боломжийг бий болгож байгаа гэдгийг сургуулийн удирдлагууд нь онцлон хэлж байсан. Одоо энэ тосон цэнгэл орон нутагт одоо тосон цэнгэлч нь хуучнаар бол одоо хот гэж их томоохон өсөлт 13,000 хүнтийн том нэгж сум. Тэгээ энэ орон нутагт одоо энэ мэрэгжлийн боловсруулалт энэ одоо шинэ бүтээн байгуулалт иж бүрэн одоо хамгийн сүүлийн үеийн танаглалтай одоо дадлаг кабинет хосолсон ийм одоо сургууль байгуулагдлаа. 100,000 хүн амтай Тосон Цэнгэл сум хөгжлийн хувьд шин төвшөнд очиход мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв чухал үр нөлөөтэй гэдгийг онцолж байгаа. Өөрөөр хэлэх юм бол мэрэгжлийн боловсрал эзэмсэн залуус сум орон нутагт үйлдвэрлэл эрхлэж хөгжих боломж нээлттэй болж байгаа юм а. Мөн бусад аймаг сумаас суралцагсад ирнэ гэдэг хүн амын тоо нэмэгдэх боломжийг бүрдүүлж байгаа гэдгийг Тосон Цэнгэл сумын засаг дарга онцолж байсан. Жи Тосон Цэнгэл сумын тухайд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв байгуулагдсанараа бол эрг нөлөөг үзүүлж байгаа. Нэг талаас бол энэ төсвийн байгуулагын дараа ажлын байр нэмэгдэж байгаа. А нөгөө талаас сумын одоо жижиг дунд үйлдвэрлэлийн бодлогыг бол хөгжүүлэхэд одоо гол бааз суурь болж өгч байгааг бид нар ойлгож байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо бид нар ийм үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд одоо тэр чиглэлээрээ суралцах, тэр боловсон хүчний бэлтгэх тэр боломж олцсон бол энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв бий болсноор бол манай сумд харагдаж байгаа гэж ойлгож байна. Мэрэгжлийн боловсрал эзэмшгээр аймгийн төв эсвэл Улаанбаатар хот руу залуус явтгаа. Тэгвэл одоо дэрэгдээ дэлхийн түвшинд хүрсэн чадамжийг эзэмших боломж бүрдэж байгаа юм а. Хамгийн гол нь орон нутгийн хөгжлийн үндэс залуусын хөдөлмөр эрхлэлт ажиллах байдал учраас томоохон хөрөнгө оруулалт болж чадж байгаа гэдгийг хэлж байна.